манай цай ивэлтэй өдөр байна. Хамта тохи сайн унай цай өрөлтэй өдөр байна. Хамта бүчи бидний амьдралыг өөрчилдөө. Есүстэй танилцъя. Хоёр гараа дэшээ өргөө. Гүн зовхон ардаа орхийн. Хоёр гараа дэшээ өргөө. Гүн зовхон ардаа орхийн. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Тэгээ та нарыг дахин өнөөдөр онлайнаар харж багш нь уулзаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээ бидний эргэн тойронд өвчин маш хэдий ихсэж байгаа ч гэсэн та нар маань гараа сайн арай тууж, маска сайн зүүж, шаардлагагүй үед гэрээсээ гарахгүй байгаа гэж багш нь итгэж байна. Тэгээ бүгдээрээ энэ өвчнийг дуусны дараа хамтдаа цуглаад Бурхан Эзнээ магтахаа болно, бас Библийнхаа үгнээс суралцах болно. Тэгээ найс нөхөддөө уулзах болно. Энэ өдөр бас хамгийн хурднаар ирээсээ мөн бүгдээрээ өнөөдрийнхээ цуглааныг эхнээс нь дуустал Бурхан Эзнээгээ удирдах өгөөч гэж хамтдаа залбирцгаая. Бурхан аваа таньдаа баярлалаа. Та биднийг өдөр болгон амьд айлгаж агаад үнэхээр их талархаж байна. Та бол үнэхээр сайн бурхан юм аа. Тэгээ эзэн минь та өнөөдрийн цуглааныг маань эхнээс нь аваад дуустал ариун сүнсээрээ өдөртөж өгөөч. Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. Хөөгтөдөө одоо хамтдаа магтцгаая. Аврагч эзэн Есүстэйгээ нэг дэцгэж түүний байлиг хуваалцъя. Ариун сүнсний хайраар бүгдээрээ бибинийгээ харилцгаая. Ертөнцийн эсэн сургаалаар өөрийн биш өгнийнээ харилцгаая. Үзэн ядал татах хорсоо орхоод бибинийгээ харилцгаая. Аврагч эзэн Есүстэйгээ нэг дэцгэж түүний байлиг хуваалцъя. Ариун сүнсний хайраар бүгдээрээ бибинийгээ харилцгаая. Ертөнцийн эсэн сургаалаар өөрийн биш өгнийнээ харилцгаая. Үзэн ядал татах хорслоо орхоод бибинийгээ харилцгаая. Аврагч эзэн Есүс дэлхий дээр ирэхэд бид нэр түүнтэй яаж ярих вэ? Тэгэхэд бид нэр чих юмгүй бүгдээрээ бибинийгээ харилцгаая. Ертөнцийн эсэн сургаалаар өөрийн биш өгнийнээ харилцгаая. Үзэн ядал татах хорслоо орхоод бибинийгээ харилцгаая. Ятал тата хорслоор хоод бибинийгээ харилцгаая. Нүрэндээ дүрэн мишэл тодруулаад сэтгэлээ бялах тал хараар дүргээд Есүсийг мэдэхгүй анаас тартаа өнөөдөрч маргааш баярт мэдээх таран. Есүсэ миний сэтгэлд орж ирээч. Хүчэтлээрээ, я, хүчэтлээрээ, я, надтай хамт байгаач. Нүрэндээ дүрэн мишэл тодруулаад сэтгэлээ бялах тал хараар дүргээд Есүсийг мэдэхгүй анаас тартаа өнөөдөрч маргааш баярт мэдээх таран. Есүсэ миний сэтгэлд орж ирээч. Хүчэтлээрээ, я, хүчэтлээрээ, я, надтай хамт байгаач. Нүрэндээ дүрэн мишэл тодруулаад сэтгэлээ бялах тал хараар дүргээд Есүсийг мэдэхгүй анаас тартаа өнөөдөрч маргааш баярт мэдээх таран. Есүсэ миний сэтгэлд орж ирээд. Хүчэтлээрээ, я, хүчэтлээрээ, я, надтай хамт байгаач. Хүчэтлээрээ, я, хүчэтлээрээ.
чадлаара я наттай хант байгаач. Зяасай байцхан уу эзний өдрийн мэндийг хүргэе бурхны өрх хөөгтүүдээ. За гамбол тогш нь өнөөдөр та нартаа ямар тоглоом тоглох чагааг бас зааж өгч байна. За тоглоомд хэрэгтэй шаардлагатай материал нь гэвэл ганцхан жигнэмэг. За жигнэмгээр явж байгаа гэхээр ямар тоглоом гэхээр одоо та нартаа зөвлөх болно. За. За ямар ч хамаагүй юм дугуй жигнэмэг гэж болно. Тэгээ амны аман багтах хэмжээтэй байхад болно. За мэдээж хэрэг жигнэмгэн жоохон том учраас багш нь ингээд дундуур нь салгах чий. За тоглоом маань яг үхэхээр нүүрэн дээрээ тавиад тэгээд зөвхөн нүүрний булчингаа ажилуулж амрууга хийх тоглоом байгаа. За энэ тоглоомыг та нар найзуудтайгаа, дүүнэртэйгаа, ээж, аав, гэр бүлийнхэнтэйгээ бас тоглоороо маш зугаатай тоглоом байгаа. Гарны ямар ч оролцоо байхгүй. За хэрхэн тоглохыг багш нь одоо үзүүлэх гэж байна. За тухайн дээрээ тавьсан, за явсан. За ингээд зөвхөн ингээд нүүрнийхэн булчингаа ажилуулна. Одоо хөмсгөөрөө ингээд түлхээд. За ингээд нүд хөмсг. За хамар дээр ирсэн байна. За хамар дээр ирсэн. Ягаад гэвэл багшийнхаа амруусаа орцсон учраас идчихэж байгаа. За ийм тоглоом байна. За би дахиад нэг тоглож үзүүлье. Маш зугаатай тоглоом байгаа. За жигнэмгээр бухан дээрээ тавиад за доошоо явсаа. За дахиад нэг жигнэмэг идчихмээр л шүү. За. За зөвхөн нүүрний булчингаараа явна. За хамар дээр ирсэн. Аа алдчихлаа. За гих мэтчлэн тоглох тоглоом байгаамаа. Тэгээ миний хүүхдүүд тоглоомоо гэр бүлийнхэнтэйгээ аав ээж ах дүүнэр тэ одоо ойрхон хэм байна. Тэгээ та нар маань хідэн хідүүлээч хамаагүй тойр цуугаад тоглоомоо туршиж үзээрэй гэж хэлж байна. За тэгээ хідүүлээ дараагийн цаг болох асуулт хариултын цагтаа хамтдаа орцгоё. За бурхны өрхөө хүүхдүүдээ хідүүлээ одоо хамтдаа асуулт хариултын цагтаа орцгоё. За багш нь одоо асуултаа асуугаад орхичий. Тэгээд багшийнхан сургаалын цагийн дараа хідүүлээ хамтдаа хариулт нь юу болохыг олж мэдтгэе. Энэ хугацаанд бас миний хүүхдүүд комент хэсэгт бас асуултуудынхан нэгийн одоо хариулт нь тэр, хоёрынхан тэр гэдээ комент хэсэгтээ бас та нар маань бас бичээрэй. За багш нь одоо асуултаа асууя. Нэгдүгээр асуулт: Есүс элч нарыг хаана хүлээгээрэй гэж хэлсэн бэ? За хоёрдугаар асуулт: Элч нар Есүсийг өргөгдснөөс хойш хэд хоногийн дараа ариун сүнсийг хүлээн авсан бэ? За гуравдугаар асуулт: Элч нар цугласан олонд төрөлх хэлээр хиний тухай ярьсан бэ? За дөрөвдүгээр асуулт: Петрийн номлолыг сонсоод тэд ямар шийдвэр гаргасан бэ? За тавдугаар асуулт: Ариун сүнсний хүчтэй итгэгчээс ямар үйлдэл гардаг вэ? За хамгийн сүүлийн асуулт бүрээ 6 дугаар асуулт: Итгэгчдийн гаргасан үйлдэл бүр хэнийг гэрчилдэг вэ? За эдгээр 6 асуултын хариултанд миний өгдөг комент хэсэгт хариултуудаа өгч байгаарай. Тэгээ тунгуудахгүй сургаалын цагийн дараа хэдүүлээ хамтдаа уулзаж хариулт нь юу болохыг бас мэдцгээе. За. За тэгээд бүгдээрээ сайхан амарцгаасна уу эзний өдрийн мэнд хүргэе. Тэгээ хамтдаа бурхны өг рүү анхаарлаа хандуулцгаая, залбирцгаая. Бидний их эзэмн танд маш их баярлаа. Энэ сайхан өдрийн төлөө танд талархаж байна. Тэгээ таны амьд үгийг сурах гэж байгаадаа бид баяртай байна. Тэгээ өнөөдрийн цахим цуглаандаа оролцоо таны үгийг сурахаар бэлтгэж байгаа хүүхэд бүрийн минь зүрхэн та үгээ маш сайн ойлгуулж амьдралдаа хэрэгжүүлэхэд нь туслаарай. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За тэгэхээр хүүхдүүдээ одоо нэг богинохон анимашн үзэн. Тэгээ түүний дараа эргээд уулзцгаая. Библийн төгөөд. Бурхан ариун сүнсийг илгээв. Эднэр бол элч нар. Тэд Есүсийг энэ дэлхий дээр амьдарч байх үед хамт байдаг байсан.
Есүс Тэнгэрт өргөгдөхийн өмнө Бурхан амласан бэлгийн илгээх хүртэл тэднийг Иерусалимд хүлээгээрэй гэж хэлсэн. Ингээд Есүсийг Тэнгэрт өргөсөн дараа элч нар Есүст итгэдэг бусад хүмүүсийн хамт Иерусалимд үлдсэн. Нэгэн өдөр тэднийг цугласан байх үед Тэнгэрээс хүчит салхимд чимээ гарч хүн бүрийн дээр гал мэт хуваагдсан зүйлс тогтож ариун сүнсээр дүүрчээ. Тэгэд ариун сүнс тэдэнд харь хилээр ярих бэлэг авьяасыг өгч тэд ийхүү өөр үндэстний хилээр ярьж эхэлсэн байна. Яг тэр үед чанга чимээг сонсоод юу болсныг харахаар Иерусалимд амьдардаг юудэс үсэгтэй үндэстэн бүрээс олон хүмүүс ирэв. Тэд итгэгчид өөрсдийнх нь төрөлх хилээр нь ярьж байгааг сонсоод маш их гайхацгаа. Мөн Галилийн хүмүүс Бурхны хийсэн Абба зүйлсийг төрөлх хилээр нь ярьж байгааг сонсоод ихэд алмаарцгаажээ. Тэгэд энэ юу болоод байна вэ гэцгээв. Тэнд цугласан олны зарим нь итгэгчдийг хачин жигтэй зүйл хийж байна гэж бодоод Бурхны хийж байгаа гайхамшигт итгэсэнгүй. Харин Петр урагш гараад цугласан олонд хандан бүгд анхааралтай сонсоцгоо гэд. Тэдний хийж байгаа зүйлс бол хачин зүйлс биш. Энэ бол Бурхны хийж байгаа ажил. Мөн олон жилийн өмнө ийм зүйл болно гэдгийг Бурхан хэлсэн гэдгийг тэдэнд сануулжээ. Цааш нь Есүс хэрхэн цовдлогдсон, Бурхан амсныхаа дагуу түүнийг үхлээс хэрхэн амьдуулсан талаар. Одоо Есүс Тэнгэрт байгааг, Бурхан тэдэнд амласан ёсороо ариун сүнсийг илгээсэн болохыг тэдэнд хэлжээ. Тэгэхэд цугласан олны бодол санаа өөрчлөгдөж, "Ахтун нараа, бид одоо юу хийх вэ?" гэж асуулаа. Петр тэдэнд, "Та нар гимшиж, Бурхан руу эргэх тун, Есүсийн нэрээр баптизм хүрд, тэгвэл та нарын гимүүчлэгдэж ариун сүнсийг хүлээн авах болно" гэжээ. Ийхүү Петр үргэлжлүүлэн номлосноор түүний үгийг нь хүлээн авахсад баптизм хүртжээ. Тэр өдөр сүмд 3000 хүн нэмэгдэв. Тэгээд тэд элч нарын сургаалыг сонсож амьдралдаа хэрэгжүүлдэг болжээ. Мөн тэд хамтдаа цуглаж, хоолоо хувааж, залбирдаг байсан. Элч нар олон олон гайхамшиг тэмдэг үлдэж байсан юм. Бүх итгэгчид нэг газар цуглан байгаа бүхнээ хуваалцаж, бинийхээ хэрэгцээд тусалдаг байв. Тэд нар хамтдаа цуглахдаа Бурхныг магтан, талхаа хувааж, баяр хөөртэйгээр хололцоодог байжээ. Ийхүү Бурхан өдрөөс өдөр тэдний нөхөрлөлд аврагдагсдыг нэмсээр байсан юм. За тэгээ саяны анимашныг харахтаа та нар маш олон үйл явдлуудын талаар сонсож мэдэж авсан баха. Тэгээ өмнө бас сурж ирсэн сонссон зүйлээ сэргийж сонсон бах. Тэгээ өнөөдрийн бидний бэлдсэн зүйл бол үс 2 дугаар бүлэг байгаа. Тэгээ бүгдээрээ өнөөдөр шинэ гэрээн дээр байгаа үс намын 2 дугаар бүлгээс сурнаа. Тэгэхээр өнгөрсөн ням гарагт багш нь 1-р бүлэг дээр байгаа ишлээс та нартайгаа хуваалцж байсан. Тэгээ тэнд юу гарсан гэхээр Есүс Тэнгэрүүд өргөгдсөн талаар ярьсан. А тэгэхээр одоо тэрийг бас зарим нь санах хэрэгтэй байна. Есүс Тэнгэрт өргөгдөхийн өмнө дагалдагчид болон өөрийг нь хүндэтгэж хайрлаж, өөрийнх нь үгэнд итгэж байгаа ард олон зариулаад нэгэн амлалтыг хэлдэг, бас нэг зүйл захаас хэлдэг. Тэгэхээр та нар Бурхны амласан тэр зүйлийг ирэх хүртэл Иерусалимд хүлээгээрэй гэж Есүс хэлээд Тэнгэрт өргөгдсөн байгаа. Тэгэд өмнөх бас өөр шинэ гэрээн дээр байгаа номуудаас харах юм бол Есүс Тэнгэрт өргөгдөхийнхөө өмнө би та нарт туслагчийг илгэнэ гэж амласан тухай бас гардаг. Тэгэхээр энэ болохоор нэг зүйл байгаа. Тэр нь юу вэ гэхээр өнөөдрийн үйлс нам дээр гарсан та нарын сая бас үзэж сонссон тэр ариун сүнс ирэх тухай амлалт байсан юм аа. Тэгэхээр хэсэг хүмүүс тийм үү яг Есүст итгэж байсан, Есүсийн үгийг дагахыг хичээж байгаа, дуулууртай байхыг хичээж байгаа элч нар болон Бурханд итгэж байгаа тэр бусад ард олон зарим хүмүүс бол яг Есүсийн хэлсэн ёсоор Иерусалимд үлдээд тэр амлалт биелгийг хүлээж байсан. Тэгээд тэдний цуглаад хүлээж авах үед Пентекостийн өдөр буюу Есүсийг Тэнгэрт өргөснөөс хойш 10 дахь өдөрт энэ гайхамшигтай үйл явдал болсон байгаа. Тэрний үгээр ариун сүнс тэдний дээр бууж ирсэн. Тэгэхээр ариун сүнсийг бол итгэгч хүн болгон хүлээж авдаг
Тэгэхээр тухайн үед дагалдагчид аваад ийм хүчтэй байж дээ гэж та нар битээ бодоорой. Тэгэхээр одоо бол тухайн үед бол дагалдагчид анх ирсэн байх, тэгээ элч нар дээр ирсэн байх. Харин одоо бол Есүс итгэдэг хүн бүрт Бурхны ариун сүнс өгөгддөг юм аа. Тэгэхээр яг дагалдагчдын тэр хийж байгаа гайхамшиг тэмдгүүд зоригтойгоор Есүсийн тухай тунхаглаж байгаа, Бурхны үүсийг тунхаглаж байгаа олон зуун жилийн өмнө болохоор одоо иш үзүүлэгчдэр дамжуулан хилчвээсэн Библийн үгүүдийг тэр зоригтойгоор тунхаглаж байгаа энэ бүх үйлсийг хийх тэр зориг зүрх бүгд бас чамд очих боломжтой. Чам чиний дотор байх боломжтой шүү хүүхдүүд. Яагад гэвэл чи Есүст итгэдэг учраас Бурхны ариун сүнсний хүч чамд бас байгаа. Ариун сүнс чамд байгаа шүү. За тэгээд элч нарын амьдралаас ингээд цааш нь хараад үзэх юм бол тэд ариун сүнсийг хүлээж авснаас биш маш их зоригтой болсон байна. Дээр нь олон хүмүүс сайн мэдээ тарааж тэгээд тэр Петрийн болон бусад элч нарын ярьж байгаа тэр Бурхны гайхамшигтай үйлсийг сонсон хүмүүс бид нар одоо тэгвэл яах вэ гэдэг. Тэгээд тэд Петрийн хийсэн ёсоор гимэгэмшиж Есүст итгэх тэр шийдвэрээ гаргацгаадаг. Олноор нэг хоёроороо биш. Энэ өдөрт 3000 гараа нэгдлээ, нэмэгдлээ гэж байдаг. За тэгээд бас тэд мэдээж одоо яг итгэгч хүмүүсийн амьдралтай хамтдаа одоо шинэ хүмүүс итгэгчд бас бий болж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэдний бас амьдрал маш их том өөрчлөлт гарч байгаа. Юу гэхээр өмнө яг тэгээ өөр өөрийнхөө амьдралыг өөрийнхөө хүүхдүүдийг тэжээхийн төлөө өөрийнхөө эцэгхийг тэжээхийн төлөө бодож амьдарч байсан амьдрал нь өөрчлөгдөж бусад итгэгч хүмүүсийн ха төлөө бас амьдрах ийм зорилготой болж байгаа. Тэгээд тэд байгаа зүйлээ дутагдсан, гачигдсан хин нэгнтэй хуваалцаж байсан. Байгаа зүйлээ худалдаач тэгээд тэр зүйлээр хэрэгцээтэй зүйлээ авч бусдыгаа баярлуулж хэрэгцээг нь дүүргэдэг байжээ. Тэгээд мөн тэд нар хамтдаа хоолдог байсан. Хамтдаа Бурхны магтан дуулж талархаж түүний нэрийг өндөрт өргөж байсан. Тэгээ зөвхөн итгэгч хүмүүс сэтгэлийнхаа гэр бүлийн дотор бие биендээ үйлчлэх биш, бас Есүст итгэдэггүй ч гэсэн тэр өвчтөе золонтой ядарч байгаа Бурхны нэрийг мэдхгүй байгаа тэр олон хүмүүс тусалдаг байжээ. Тэгэхээр тэдний үйлчлэлийг харахтаа бас Есүсийн нэр юм гайхамшигтай. Есүс ямар хүчтэй юм бэ? Тэдний итгэдэг Бурхан үнэхээр амьд юм байна. Түүнд би бас итгэх ёстой гэж итгэх шийдвэрүүдээ гаргаж олноор бас өдрөөс өдөрт итгэгч хүмүүсийн тоо нэмэгдэж байсан гэж Библ дээр байдаг. Тэр хүүхдүүд та нар эндээс нэг зүйлийг сайн анхаараарай. Бидний амаараа ярьж байгаа Есүсийн сайн мэдээ болон бидний үйлдэлээрээ хийж байгаа, бусдад тусалж байгаа, үйлдэлээрээ гаргаж байгаа бидний зан чанарыг, тэ үйлдэлийг харахтаа бас олон найз нөхөд чинь, тэ гэр бүлийн бусад гишүүд чинь Есүст итгэх шийдвэр гаргах боломжтой юм шүү. Тэгэхээр бид нар үгээрээ ч гэсэн, үлсээрээ ч гэсэн Есүсийг гэрчилж амьдарцгаая. Яагаад гэвэл чиний дотор, бидний дотор Бурхны ариун сүнс байгаа. Амен. Бүгдээрээ үгээрээ болон үлсээрээ Есүсийг гэрчилж амьдарцгаая. Амен. За Бурхан та нарыг ивэх болтугай. Тэгээд ирэх нэм гарагт эргээд олзъя хүмүүстээ. Ирэх өдрүүдийг нь Эзэн Есүсийн нэрээр юрөөж байна. Түүний хамгаалалт, хүч чадал, мөргэн оюун ухаан, сайхан сэтгэл та нарын дээр байх болтугай. Амен. За миний хүмүүс хариулт асуултандаа бүгд сайн хариулсан баха гэж найдаж байна. За тэгээд сургаал дээр ерөнхийдөө бүх хариултууд нь бас байгаа. За тэгээд хэдүүлээ хамтдаа хариултаа бас зөв хариултаа бас харцгаая. Тэгээ та нар маань бас дотроо юу гэж бодсон хариултаа бас шалгаж үзээрэй. А комент хэсэгт бас багштайгаа зэрэгцээд бас бичиж яваарай. За, нэгдүгээр асуулт боёо. Есүс элч нарыг хаана хүлээгээрэй гэж хэлсэн бэ? За, үүний хариулт нь Иерусалим. За, хоёрдугаар асуулт боёо. Элч нар Есүсийг өгснөөс хойш хэд хоногийн дараа ариун сүнсийг хүлээвсэн бэ гэж. За, үүн 10 хоног. За, гуравдугаар асуултын хариулт элч нар цугсан олон төрлөх хэлээр хиний тухай ярьсан бэ? Мэдээж хэрэг Бурхны тухай ярьсан. За дөрөвдүгээр асуулт боёо. Петрийн номлолыг сонсоод тэд ямар шийдвэр гаргасан бэ гэж. Есүст итгэн ариун сүнсийг хүлээн авах шийдвэр гаргасан юм аа. За тавдугаар асуулт ариун сүнсний хүчтэй итгэгчээс ямар үйлдэл гардаг вэ гэж. За мэдээж хэрэг Бурхан талархах, түүнийг магтах, өвчтэй хүний гидгэх тэ одоо өнөөдрийн номлолдээс бол гих мэтчлэн тэгээ цаашгаа өсөж олон зүйлүүд байгаа. За 6 дугаар асуултын маань хариулт итгэгчдийн
гаргасан үйлдэл бүр хэнийг гэрчилдэгэ гэж чинь. За мэдээж хэрэг өнөөдөр бурханд итгэж түүний дагалдаж түүнд бидний гаргадаг үйлдэл болгон Есүс Христийг гэрчилдэг шүү дээ хүмүүстээ. За тэгээд бүгдөөрөнд нь баярлалаа. Амжилт хүсье. Я бурханы хөөрхөн хүмүүстээ энэ цагийг хамт өнгөрүүлсэнд үнэхээр их талархаж байна. Тэгээд цуглаанаа бас эхнээс нь дуустал идэхтэй хамрагцсанд баярлж байна. Хүмүүстээ тэгээд өнөөдрийн цуглаанаа дуусгаад хамтдаа бурхан эзэндээ талархан залбирцгаая. Бурхан аваа таньда маш их баярлалаа. Тэгээд энэ цуглаанаар төрж та бидэнд олон шин зүйлийг зааж сургаж хөгжилтэй цагийг өнгөрөөсөнд талархаж байна. Эзэн минь та ирэх өдрүүдийг минь үнэхээр энэ өвчнөөс та хамгаалж өгөөрэй. Хүүхэдний бүрийг минь аюултай өвчин үнэхээр хөрөхгүй байж өгөөрэй гэж гуйж байна. Тэгээ эзэн минь гэр бүлтэйгээ тэр сайхан баяр хөөртэй цагуудыг өнгөрөөх болтугай. Бурхан аваа таньда маш их талархлаа. Та бидний энэ 7 хоногийг ивэж өрөөж өгөөрэй. Есүсийн нэрээр гуйж байна. Амен. Баярлалаа хүмүүстээ. Тэгээ бурхан та нарыг минь ивээг. Цай ивэлтэй өдөр байна хамта тохи сэн үнэтэ ёролтэй өдөр байна хамта бүчи бидний амьдралыг өөрчилдөө Есүстэй танилци хоёр гараа дэшээ өргөө Зовсон варта архи Хоёр гараа дэшээ өргөө Гүнэг зовсон варта архи